Da wir ganz immer so sind. Da in Arundrana Horungana Horanda Burunchin Hochsand, Manai Horal, Atlamal Salvarin Hoyder Sorchnik, Bosrongo in Soxotrik, Hoyote Watson. Der Bitney Watson in Hoyo Horendol Hoyer Turtin Zerging Amant Legol Tosten Wagelson, and өнөөдрийн орж байгаа энэ хууль бодлого бол агаарын зэргийн командд байгуулсантай холбогдож орж ирж байгаа гэж ингэж үзэж байна. За түүнээс гадна бидрийн яригдж байсан иргэний нисхийн ерөнхий газартай хамтарч ажиллах хамтын ажиллагааг нэлен хуулийн хүрээнд шин төвшөнд гаргахад энэ хууль бол чухал ажил бүтэлтэй байна гэж ингэж үзэж байгаа. За бид нар бол нэлен ярьж исэн ялангуяа Монгол орны энэ агарын орон зайд хяналт тавих энэ боломжийг бид иргэний нисхийн ерөнхий газартаа хамтарч хэрэгжүүлэх энэ боломж нэлээд судалгаа хийгээд нэлээд одоо ажил бол урагшлуулсан. Манай эйлгүй байдал гадаад дуудлагын байнгын хорон дарга инквайри даргаыг байж байгаа үед бид бас олон талд уулзалтуудыг хийгээд ойлголцлыг бол тал талд тийш хараа суучих биш, нэг зүгт аль болохоор улс орны төсөв хөрөнгийг хэмнэсэн энэ техникийн боломжийг нэмэгдүүлж ашигласан ийм байдлаар да шийдвэрлэе гэж ийм одоо төвшилцэлд хүрсэн. Энэ бол бус улс орнуудын жишгийг харсан ч бүрэн боломжтой байна гэж. Тэгэхээр энэ талын ажил ямар төвшөнд явж байгаа вэ гэдэг талаар нэг тодорхой хариулт өгөөч. Орж ирж байгаа хуулийн төслийг бол дэмжиж байгаа гэдгээ хэлье. Баярлалаа. Гарамч өгшөө.